Хөгжил дэвшээлүүд зогсолтгүй тэмүүлэх, эрх чөлөө, ардчлалыг эрхмэлдэг тусгаар тогтносон Монгол улс. Дуусашгүй үргэлжлэх тал нутаг, сүрлэг өндөр бол үзэгслэн цогцолсон байгаль нутаглах нүүдэлчин зон олон. Завгүй их хотод аж төрөх суурин хотын иргэд, инээд хөрөөр дүүрэн бяцхан үрс. Тэд бол монголчууд. Сайн сайхан ирээдүй тэмүүлэх Монгол гэр бүл, залуус, бяцхан үрсийн аз жаргал, аюулгүй байдал занал хийлэх нийгмийн асуудлууд бидний дунд орсоор байна. Үүний нэг нь хүн худалдаалах гэмт хэрэг юм. Хүн худалдаалах гэмт хэрэг хэн ч хүртэх эрсдэлтэй ба хүүхэд багчууд энэ гэмт хэргийн хохирогч босоор байгаа нь харамсалтай. Монгол улсын засгийн газар, Америкийн нэгдсэн улсын төрийн департамент хамтран Монгол улсад хүүхдийг хүн худалдаалах гэмтэргээс урьдчилан сэргийлэх хүүхд хамгааллын компакт гэрээг 2020 оноос хэрэгжүүлж байна. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бид компакт гэрээний зорилтод заасан олон ажлуудыг амжилттай хэрэгжүүллээ. Хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах, хуулиар үүрэг хүлээсэн албан хаагчдыг сургах, мөн хүүхдэд дээлтэй өрөө тогтжуулах гэх мэт олон ажлуудыг дурдж болно. 2024-өөс 2025 онд компакт гэрээ 1 жилээр сунгагдах гэж байгаа энэ үед бид өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн олон ажлуудаа чамбайруулж, ялангуяа Монгол улсын засгийн газар гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхэд бэлтгэл ажлыг хангахад гол анхаарлаа хандуулж байна. Ингээд энэхүү хүүхд хамгаалах компакт гэрээг хамтран хэрэгжүүлж буй байгууллагууд, Дэлхийн зүүн, Азийн сан олон улсын байгууллага, хөтөлбөр нийгэм хамгааллын яам, улсын ерөнхий прокурорын газар болон бусад төрийн болон төрийн бус байгууллага, ялангуяа Америкийн нэгдсэн улсын төрийн департамент, Монгол улсад Америкийн нэгдсэн улсаас суугаа элчин сайдын яамд гүн талархал илэрхийлэв. Хүүхд хамгааллын тогтолцоог бэхжүүлэх, хүүхд хамгааллын үйлчилгээний үр дүнг сайжруулах, хүүхдтэй ажилдаг нийгмийн ажил үйлчилгээг хөгжүүлэх үүднээс хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас хүүхд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгыг Улсын их хурлын 24 оны 1 сарын 17-ны өдөр эцэслэн батлуулсан. Энэхүү хуулийг дагалдаж 14 хуульд нэмэлт өөрчлөлт орсны нэг нь хүн худалдаалахтай тэмцэх тухай хууль. Хүн худалдаалахтай тэмцэх тухай хуульд хүүхдийг хүн худалдаалах гэмтэргээс хамгаалах салбар дандын мэргэжлийн баг ажилдаг байх хүүхэд хамгааллын үйлчилгээг тусгайлсан стандарт дүрм журмын дагуу үйлчилгээ үзүүлдэг эрх зүйн зохицуултыг бас бүрдүүлсэн. Юмаа шийдмээр санагддаг, боогддог. Энийг харахад төслийн хүрээнд бид хүн худалдаалах гэмтэргийн хохирогч хүүхэдтэй ажиллахад онцлог хэрэгцээ шаардлага үйлчилгээг урт хугацаанд үзүүлэх шаардлагатай байдаг. Энэхүү шаардлагын үүднээс сэтгцийн гэмтэлд суурилсан нийгмийн ажил үйлчилгээ хөгжүүлэх ажлуудыг хийж байна. It is essential for any service provider working with a child who has been trafficked to use a trauma-informed approach, which involves recognizing the impact of trauma on the child and engaging with the child in a way that helps them to feel safe and to recover. Хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаанд хүүхэд оролцох, ялангуяа мэдүүлэг өгөх, хүүхэд болсон явдлаа дахин ярих энэ үед хохирогч хүүхдийн сэтгцийн гэмтэл дахин сэтрэх эрсдэлтэй байдаг. Мөн хүүхдүүд цагдаагийн байгууллагад орох үедээ айж мэгдэх, сандрах, улмаар мэдүүлэг өгөхдөө буруу зүрх мэдээлэл өгөх зэрэг эрсдлүүд байдаг байсан. Иймээс бид нар цагдаагийн 5 байгууллагад хүүхдэд ээлтэй өрөө тогтжуулж, мөн энэ өрөөг хэрхэн ашиглах талаар зөвлөмж боловсруулж цагдаагийн байгууллагуудад сургалт зохион байгуулсан байгаа. Мөн хохирогчид үзүүлэх үйлчилгээг илүү сэтгцийн гэмтэл суурилсан цогц үйлчилгээ үзүүлдэг байх чиглэлээр төрийн болон төрийн бус байгууллагуудын уялдаа холбоог хангах,
тэднийг чадахжуулахад анхааран үйл ажиллагаагаа явуулж байна. Хүйсийн эрхийн төв төрөмс байгууллаганд хүн худалдаалах гэмтэрхтэй тэмцэх чиглэлээр цогц үйл ажиллагаа явуулдаг байгууллага байгаа. За бид нар хүн худалдаалах гэмтэргээс өршин сэргийлэх, хохирогчийг хамгаалах энэ чиглэлээр хууль эрх зүй бодлогын нөлөөлөл хийх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За өнөөдрийн манайх Улаанбаатар хот болон замын өвдөд хүн худалдаалах гэмтэргийн хохирогчдыг хамгаалах 2 байрыг ажиллаулдаг. Улаанбаатар хотын хамгаалах байранд байрлаж байгаа үйлчлүүлэгчдийн дийлэнх хувийг 13-аас 18 насны буюу өсвөр насны насанд хүрээгүй хүүхдүүд эзэлдэг. За Талитад ирж байгаа хүүхдүүд одоо Талита Аз байгууллагын хамгаалах байранд ирснээр сэтгцэн гэмтэл суурилсан урт хугацааны үйлчилгээг яг уг хамгаалах байранд ирж байгаа хүүхдүүд авч байгаа. Манай байгууллага 2013 онд анх Монгол улсад үйл ажиллагаа явуулж эхэлсэн. 17 оны 9 сараас эхлээд дотооддоо бэлгийн мүлжлэгт өртөж байгаа хүн худалдаалах гэмтэргийн хохирогчоор тогтоогдсон байгаа хүүхдүүдэд урт хугацааны нийгэм сэтгэл зүйн нөхөн сэргийлэх үйлчилгээг үзүүлж өнөөдрийг хүртэл явж байна. За хамгаалах байранд үзүүлдэг үйлчилгээг 6 төрлийн үйлчилгээ үзүүлж байгаа. Боловсролын, эрүүл мэндийн, за тэгээд хууль эрх зүйн болон сэтгэл зүйн нөхөн сэргээх, за тэгээд ажлын байрны зурчлах гэх юм. Тэгэхээр бид нар тухайн хүүхдэд үзүүлэх үйлчилгээнээс гадна нас наргүй хүүхдүүд учраас хүүхдүүдийг буцаагаад гэрийн нөхцөлд нь хэвээ амьдрах зориулж иргэн нэгэмшүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүлдэг байгаа. Хүүхдийг байрлж эхэлсэн цагаас ахуулаад 14 хоногийн дараагаас эцэг гихтэн гэр бүлийн өөрийнх нь насраа хамгаалагчтай хамтарсан үйл ажиллагаануудыг зохион байгуулад хүүхдийг гэр бүлд нь гаргахад бэлтгэдэг. Trauma-informed care helps children feel secure, repair trust that has been broken, and begin to rebuild a sense of control and empowerment in their lives. Төсөл нь хүн худалдаалах гэмтэрэгт хүүхэд өртгөөс урьдчилан сэргийлэх чиглэлд олон нийтэд чиглэсэн кампанит ажлууд, сургуулиудад суурилсан хөтөлбөрүүд, одоо олон нийт өрх гэр бүлүүдэд чиглэсэн сайн дурынхнаар дамжуулсан мэдээлэл түгээх зэрэг олон төрлийн үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Мөн одоо бид нар хүн худалдаалах гэмтэрэгт өртсөн хүүхдийг таньж илрүүлэх чиглэлээр хил дээрх дамжин өнгөрөх ажиглалт гэсэн энэ үйл ажиллагааг бас туршин хэрэгжүүлж байна. Бид мэрэгчлэтнүүдийг чадахжуулах чиглэлд тодорхой гарын авлага гаргах, боловсруулах, түгээх, сургалт зохион байгуулахад олон улсын болоод үндэсний зөвлөлтүүдтэйгээ хамтран ажиллаж байна. Мөн одоо хохирогч хүүхдийн мэдээллийн нэгдсэн санг бий болгох, хөгжүүлэх чиглэлд бас төрийн тодорхой байгууллагуудтай хамтран ажиллаж байгаа. Хүүхд хамгааллын компакт төслийг хэрэгжүүлэхэд дэлхийн зүүн олон улсын байгууллагад дэмжлэг үзүүлэн хамтран ажиллаж байгаа донор болоод хамтран ажиллагч төрийн болон төрийн бус байгууллагуудын төлөөллүүдэд баярлж талархснаа илэрхийлье.